Тогтхоо байна. Хөгчлөө байна. Мантгаа байна. Тогтхоо хөгчлөө хоёр нь та бүхэндийн Эко Офисын хэрэглээг таниулах зорилготой Ногоон Офис айны хүрээнд Хаан банкны доктортой хөгжлийн бодлогын загварыг зурлаар танилцуулж байгаа билээ. Өнөөдөр бид хоёр та нартай Хаан банкны доктортой хөгжлийн загварын доктортой нийгмийн хөрөнгө оруулалтын тухай танилцуулахаар бэлтгэлээ. Бидэнд өнөөдөр Хаан банк компани нийгмийн хариуцлагын тухай мэдээлэл өгөхөөр Хаан банк сангийн менежер Мандах Мягмар гэгч маань хөрөлцөн ирсэн байна. Сайн байна уу Мандах гэгчээ? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, та хоёр тас энэ өдрийн мэндийг хүргэе. Та бидэнд банкныхаа нийгмийн хариуцлагын тухай болон Хаан банк сангийн үйл ажиллагааны тухай танилцуулж өгөөч. Тэгэхээр манай банкны хувьд бол нийгмийн хариуцлага бол эрт үедээ буюу 2000-ад оны үеэс эхэлж хэрэгжүүлсэн байдаг. За, ерөнхийдөө бол 2000-ад оны үеэс бол манай Хаан банк маань илүү ажилтнууд руугаа чиглэсэн, дотоод руугаа чиглэсэн нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлж байгаад энэ нийгмийн хариуцлагын хариултуудыг илүү системтэй, зорилготой хэрэгжүүлэх үүднээс дэргэдээ 2007 онд энэ Хаан банк санг гэх нэртэй тусгай нэгжийг бол байгуулж ирсэн. Тэгэхээр тухайн үед болохоор энэ Хаан банк санг байгуулж ирсэн хувийн хөвчлөд дундаа одоо анхлан байгуулж ирсэн бас нэлээд том санаачлаг болж ирсэн. Тэгээ өнөөдрийг хүртэл бол манай Хаан банк сан маань 370 гаруй төсөл хөтөлбөрийг 4 тэрбум хол давсан төргөөр санхүүжүүлэн одоо нийгэм рүү чиглэсэн бодиттой хөрөнгө оруулалтыг хийж бодиттой үр дүнд бол хүрч ажилласан байна. За, тэгээд 2018 оноос эхлээд бол манай Хаан банк сан одоо нийгмийн хариуцлагын үйл ажиллагаануудыг илүү өргөжүүлээд энэ олон улсын түвшинд тодорхойлоод байгаа доктортой хөгжлийн зорилгуудыг банкны үйл ажиллагаанд нэвтрүүлэх тал дээр анхаарч ажиллаж эхэлсэн. За, үүний хүрээнд бол одоо өнөөдрийн миний ярьж байгаа нийгмийн хариуцлага гэдэг хэсэг нь бол энэ доктортой хөгжлийн нэгэн хэсэг юм а гэдгийг олж харсан байгаа гэсэн үг. Аха. Компаний нийгмийн хариуцлага нь доктортой хөгжлийн нэг хэсэг гэж хэллээ. Тухайлбал Хаан банк сангийн төслүүд нь доктортой хөгжлийн зорилготой яаж уялждаг юм бол? Аха. Тэгэхээр банкны нийгмийн хариуцлагын төсөл хөтөлбөрүүд ба нь бол алхам бүрдээ бол доктортой хөгжлийн 17 зорилготойг ол уялдаж байдаг. Ер нь бас мэдээлэл олгоод хэлэхэд энэ банкны үйл ажиллагаа гэдэг нь альва бизнесийн үйл ажиллагаа гэдэг нь өөрөө доктортой хөгжлийн зорилгуудад бол их баг хэмжээгээр аль алинд нь бол уялдаад хэрэгжээд явж байгаа гэсэн үг. За, би та бүхэнд бас жишээгээр сонирхож тайлбарлая л да. Тэгэхээр манай Хаан банк сангийн хэрэгжүүлдэг уламжлалт төсөл буюу хавтрын эсрэг үндэсний аяныг манай ажилтнууд бүгдээрээ мэдчихэв. Тэгэхээр энэ аяны маань гол зорилго нь бол хүмүүст энэ хавтар өвчнөөс урьдчилан сэргийлэх тухайн мэдлэгийг хүргэхтэй мэрэгжлийн эмч нартайгаа хамтраад энэ хавтрыг одоо бууруулахад үр өглөгөө өгөх, хувь нэмрээ оруулах зорилготой шүү дээ. Тэгэхээр доктортой хөгжлийн зорилгын 3 дугаар зорилго нь эрүүл мэндийг дэмжих гэсэн ийм нэртэй зорилго байдаг. Тэгэхээр энэ аян маань шууд утгаараа энэ 3 дугаар зорилгыг дэмжиж ажиллаж байгаа гэсэн үг. За, бас нэгэн жишээ дурдъя гэвэл өнгөрсөн 2018 онд бид нөх хүүхэд залуус руу чиглэсэн RISE тэртэй хөгжлийн хөтөлбөрийг санаачилж хэрэгжүүлж ирсэн. Энэ нь бол яг шинээр оюутан болж байгаа хүүхдүүдэд зориулсан юм хөтөлбөр байгаа. Тэгэхээр доктортой хөгжлийн 4-р зорилгод бас чанартай боловсролыг дэмжих гэсэн зорилго байдаг. За, энэ зорилгын хувьд бол бас яг шууд утгаар нь бид нар 4-р зорилгыг одоо дэмжиж хэрэгжүүлж байна. Гэх мэтчлэнээр ингээд уялдаад хоорондоо нийцтгэе гэсэн санаагаа. За, энэ RISE хөтөлбөрийн хүрээнд болохоор шинэ оюутнуудтай зориулаад маш олон төрлийн сургалт хөтөлбөрүүдийг зохион байгуулдаг. Жишээлхийн бол одоо хувь хүний хөгжлийн чиглэл рүү нь хандсан, за одоо санхүүгийн боловсрал руу нь хандсан, тий? Орчин үеийн одоо соёлтой иргэн байна гэдэг нь хин, их хотын одоо соёлтой иргэн байна гэдэг нь хин гих мэтчлэм олон зүйлүүдэд нь бол бас тусалж, чиглүүлж, зааж сургадаг байгаа. Тэгэхээр эдгээр ч гэсэн одоо яг цаад утгаараа буюу шууд бусаар бол доктортой хөгжлийн зорилгуудтай нийцэж одоо тэдгээр зорилгуудыг дэмжиж ажиллаж байгаа гэсэн. Ерөнхийдөө ингээ бүхлээр нь харах юм бол энэ доктортой хөгжил гэдэг зүйл нь маш энгийн хувь хүнээс одоо өөрөөсөө шалтгааллах зүйлүүд бол байдаг. За, үүнийг нь арай илүү юм агшин шатнд буюу байгууллагын түвшинд, улсын түвшинд, олон улсын түвшинд хэрэгжүүлэхдээ тодорхой бодлогоор одоо тодорхой юм төлөвлөгөөтэйгээр одоо хэрэгжүүлэхийг одоо та бүхэн манаас ойлгож байна гэж хэлэх байна. За, мөн түншлээ одоо манай энэ Хаан банк сангийн бүх төсөл хөтөлбөрүүд маань ямар нэгэн байгууллагатай юм уу, ямар нэгэн одоо нэгдэлтэй хамтарч хэрэгжиж байгаа шүү дээ. Тэгэхээр энэний хүрээнд бол энэ доктортой хөгжлийн 17 дугаар зорилго буюу хамтын түншлэл гэж байгаа. Энийг бас дэмжиж ажилладаг гэсэн үг. Ерөнхийдөө энэ доктортой хөгжлийг одоо бүрэн утгаар нь зохицоор нь дэмжиж, үнэхээр хувь нэмрээ оруулж ингэж чухалчилж ажиллая гэх юм бол
бүх талын оролцоо маш чухал гэдгийг бол одоо олон улсад маш олон улсууд одоо хоорондоо ярьж хилцээ гаргасан байгаа. Энэ бол зөвхөн нэг байгууллагын ч юм уу те нэг улсын ч юм уу эсвэл нэг хүний санаа биш гэдгийг бас зүгээр ойлгох хэрэгтэй болоо гэж бодож байна. Баярлалаа мандахаа менежерээ. Бидэнд өр өгөөжтэй мэдээллийг хүргэлээ. Доктортой хөгжлийг дэмжиж ногоон обсийн зөв хэрэглээг таниулах айны хүрээнд та бүхэнд Хаан банкны доктортой хөгжлийн загварын цуурлаар танилцуулж байгаа билээ. Дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.